미스 몽골리아 2013 Тэргү мисс Японы Окинава хотно болох мисс Интернешнл 2013 Дэд мисс Африкийн Экваторын гивнэд болох мисс Вөрлд Туризм 2013 Гутхаар байр Бүгнайрын Солонгос улсын Сөүл хотно болох Вөрлд мисс Университи 2013 оролцох эрхийг олгох мисс Монголия 2013 тэмцээний бүртгэл Монголын үндэсний олон нийтийн телевизийн байранд тун удахгүй.